байхгүй ээ тэр юу ч байхгүй юм хэрэгтэй ирчихэд л ухаангүй хараагаад мамаа айлгаж ил байна. Ийм л анта. Намаа хараагаад айлгаж ийн, загинж ийн. Ийм энэ хүн. Ийм л суд та. Ийм пасс багт хэрэгтэй. Чаа энэ усуд юм шиг төрөлтэй ирчгээд. Тэр мөргөн пасс байхгүй юу ч байхгүй. Ийм нөх юм бай. Энэ цаашаараа ярд юм гэнэ. Нашаараа хэрэггүй. Пасспорт хэрэгтэй ирчгээд одоо тэгээд ингэж байна. Манай гэрийн үний тэрэн дотор аав суучхаад одоо ингээд л асуулт хариулт бичвэл байх юм бичвэл жил байна одоо мэдвэ. Чаа сайн байна уу манай олооных. Энэ одоо манай гэрийн үн одоо момөр хэдөө өдр хол мөн одоо энэ голон толгоон дээр өнөө улгаан хамралтын орны 5000 мөн утхий өнөө уурхай юу болсон тухай тэр битлэгий явуулсан юм аа. Тэгсэн чи одоо тэр нь болохгүй гинэ. Хойлж ирсэн юм бол тооччих. Тэг одоо өчтөрөөс ирнэ гэдэг өнөөдөр ирсэн. Ирээд бол одоо манай гэрийн үний тэргэн дээр 40-50 минут авч орсууга баахан тэмдэглэл хийжээ. Цөөдрлүүлэхгүй ээ. Тэрнээс ам буухгүй. Тэгсэн чи одоо манай голон толгооноос гар гэж нэнэ. Сууж болохгүй гэж нэнэ. Янжин толомтой хэзээ танилцсан гэж нэг нэ. Ямар сэтгэл хөдлөл? Донгодох сэтгэл өгж нэг нэг нэ. Одоо ийм л байна да. Пасспорт хэрэгтэй ирч хойлоо гадуур ажил хийж байгаагаа мэдэхгүй муусан нохон толгоно. А нэг нь бол одоо энэ өнөөдрийн ирсэн дотор нэг танжиг нь болгоно уул нуна ахлахчи өнөө харж байна. Тэрэг мөрөгтэй асар дорн зогсоод байдаг нохоны нэг юм байна. Юуних нь одоо өмсчөө 30-ных дээр пасс бол тиг 8 тиг 7 9-ник гэсэн байсан. Би ба тэмдэглээд авсан байгаа. 9-ник. Тэгээ өмсчөө 30-ных гадрах номер нь бол тиг 8 тиг 7 9-ник гэсэн ийм юуттай. Гэрч тэмдэгтэй л гус өмссөн нэг. Тэр өнөө ахлахчийн гадаа өнөө харуул харжсэн нохон мөн байна лээ. Таньсан би. Нөгөөдхүүдийн танихгүй нэг монгол залуу ирсэн байсан. Цөөдрлүүлэхгүй, тэрнээсээ буухгүй, хүслэн гэдэг залууг нэ тэмдэглэл хийж байгаа нь одоо. Хэрэв сая ирсэн ирээ баахан бичлэг хийчихээ явсан. Наадыг баахан хараад ойлгоо тэр нэг одоо юу гоцтой сумсон. Бууж ирэхгүй, цөөдрөл явцсангүй. Тэргэн дотор баахан тэмдэглэл хийчихээд. Тэгсэн чинь одоо ахлахтай хэзээ танилцсан гэж хэлж асууж ирнэ. Биднес юу сургуулаасаа эхлээд танилцдаг аа. Удаан жилийн танилаа гэж хэлж ирнэ. Холбооноос нь буу гэж ирнэ. Чи хүний эхэн талж байгаа явдал биш юм. Хүн хэний холбоонд сууно, хэнтэй ярина уу гэдэг чи одоо энэ чи өөрийн хүн гэдэг юм чи өөрөө ярьж ярих хэрэг байхгүй юм бол одоо хүн гэж амьдрал ямар хэрэг байна уу та. Одоо бич баха хэрэлдсэн. Нарсан тэр хүн бол пасс байхгүй. Одоо ясаа нөгөө хойлоор яг нэг л одоо нэг говцсан юм байна. Өөр нь бүр сул говцтай байсан. Одоо тэр нэг уурхайн тухайтай нэг бичлэг явуулсан чи одоо хойлоор хойлж орчихсон явдал тооччих юм ээ. Энд чи бидний өнөө бидний алган чиний нутгийн бурхан гуйсан төгөө гэдэг юм уу гэдэг юм чиндээ. Бид одоо нутгийн усан хамгаалсан тухайтай нэг бичлэг явуулсан нь одоо ягаад хойлын гол хойлж орчихсон юм болсон юм гэдэггүй. Би бас бахаа ясаа тэдэн чи надад ярилахгүй байна аа. Бичлэгийг явуулсан юм аа холбоонд та гэсэн чи одоо бас хөл яривч зүгөрөх болчих. Яа сайн байна уу манай олонийх сайхан үлдчихэж байна уу? За тэгэхээр цагаан сар болсон гэж бүгд тэ ажилтаа яарч байгаа байлгүй дээ. За сая дээр ахлах чигчийнхаа ярсныг сонслоо. Харин тийм сорго гарч байна. Манай авга шинэ дотгодын хамгаалах тавчаа нэг гэж утас ирж манай холбоонд байгаа нэрч нэж юм бас сургууль цанд холбоонд дээр явууллаа гэж нэг нэ. Тэгээ сумныхан салбар ус ирж нэж юм. Энэ одоо ямар хуулийн зөвцөө адилхан явуулаггүй баймаар юм да. Ямар юм явуулсан гэсэн чинь
янжин төлөвийн холбоон дээр явуулсан гэж ярьж байна. Одоо ямар юм явуулснаа тус хүн бас мэдэх юм мэдгүй байна гэж байна. Одоо хүнийг дамжуулсан юм дамжуулсан хүн байлгүй үү tie. Тэр чинь ятар хуулийг өрчсөн юм явуулаа хүн баймар юм даа. За тус фитлийн энэ хүний найзын тойрог дээр ясны тус холбоон дээр явуулчихнэ. Тэгсэн чинь энэ нь одоо хуульч өрчсөн хуулийн хариуцлага үүрэглэх ёстой болсон юм бидээ. Тэгж ярьж ийн гэн. Би үзээд байвал эм битсэн битлэн дотор хуулиж өрчсөн юм байхгүй шиг л байна та. Өөрийн утгаасаа хамгаалагч бидний үүрэг хариуцлага мөн байх ёстой юм та. А миний явуулсан яа мэд гараагүй юм ба мэдгүй миний энэ дэрш орж ирэхгүй байна. Манай энэ дэр бас сүлжээ дох мууных юм уу мэдгүй. Өөрөстөө гарч ийн үү? Юу явуулсан? Я сайн байна уу? Манай холбооныхан дээгүүр хаж ирсэн ах нартаа. Өдрийн мэнд үргэе. Би бас тэр холбоон дээр явуулсан юм аа тэр бичлэгийг бас гарсангүй байна аа. Тэгсээр. Манай ахлахд явууллаа ангууд нь манай энэ дэс сүлжээ тохоо муу болох нь орж ирэхгүй байгаа мүү гэж утсан юм аа. Тэгсээр харин чи явуулсан нь гарахгүй байж байгаа байж тээ. Харин манай энэ гүр бас манай энэ тхийн хүн одоо найзын зураг дээр явсан бичлэгийг одоо энэ манай олон толгон дээр явуулчихнэ. Тэгсэн чинь одоо авга гошны дотгоотын хамгаалалт авчиных нь утас ирээд ирж ийнэ гэж юм. Сумных нь томилсон салбарынх нь бас утас ирээд асууж ийнэ гэж юм. Энжинд толмын холмонд байдггүй гэж асууж ийнэ гинэ. Одоо ямар учиртай юм бэ гэж асуусан нь бол эхлээд үл хэлэхгүй байна гэж байна. Тэгэд өрлөөгүр юм уу юу? Бас авга гошны томилсон сал дотгоотын хамгаалалт авчиных бас утас ирэнгүүд яг гэрийнх нь унд осчихнэ. Тагаад асуусан ямар учиртай юу гэж ярьж ингээ асуусан чинь бүр нэг одоо WeChat дээр нэг юм битлэг явуулсан гэж ярьж ийн гинэ одоо. Тэгэхээр энэ одоо яасан хуулиж өрчдөх юм уу гэсэн чинь бас юм ярихгүй ингээ. Тэгсэн чинь өнөө орой бас томилсон салбарынхан тэг хоёрсон чинь маргааш 90 гэж ийн гинэ.